Царай сайн байцгаана уу үзэгчид ээ. Өтө байна. За, карантинтай уйтгартай өдрийг тань үргэхээр Это өнөөдөр ээжээрээ би гар утсаа хаячихлаа гээд пранк хийх гэж байна. Oh my God! Wow! За, тэгэхээр яг ямархуу процесс явагдах вэ гэхээр одоо би бол утсаараа яг утсаа airplane дээр нь тавиад өөрийнхөө бичлэг хийж байгаа байхгүй. Тэгэнгүүт өчигдөр би ахындаа хоносон. Тэгээд өнөөдөр ирж явахдаа автобусанд явж байгаад утсаа хаячихлаа гэж ээжээрээ бол тоолно. Тэгээд ээж бол мэдээж сүүлд шинэ авчихсан байсан утас болохоор яг юу гэх нь бол мэдэхгүй байна өө. За, тэгээд хэдүүлээ манай ээж рүү залгацгаая. Баярлалаа амьдрал тааралдсан хүн бүхэнд баярлалаа жаргал бэлэглэсэн. Та нар бас ээжүүдээрээ пранк хийж үзээрэй. Гэхдээ энэ бичлэгийн дараа бас хийж үзмээргүй санагдаж магадгүй. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд баярлалаа ухаарал бэлэглэсэн. Баярлалаа уйтгар хүнхийг минь хуваалцсан. Завгүй амхтай. Баярлалаа та нартаа. Утсаа авдаггүй. Ямар ч байсан би ааваар бол пранк хийхгүй. Айж байна. Тэгэхээр ээж рүү дахиад залгая. 5 minutes later. Аа, байна. Аа, байна. Аав нь гэртээ байгаа шүү. Ажил дээр байгаа шүү. Аа, зөв. Та гурав тий харьж байгаа юм уу тий? Харьж байна. Аа, зөв. Юу юм хэлэх гээд ээж. Аа? Юм хэлэх гээд. За. Юу яасан байхгүй юу? Өчигдөр Бямбагийн танууд. За. Тий. Тэгсэн өнөөдөр ирсэн байхгүй юу гэр лүүгээ. За. За. Ирж явахдаа утсаа хаячихжээ. Хаячихжээ. Тий. Замдаа юу? Ааха, автобусаар ирсэн байхгүй юу? Өглөө. Алдчихсан юм байгаа. Мэдэхгүй харин тэгээд нөгөө шинэ утсаа штэ. Харин тий. Тий. Тэгээд л залгасан чинь холбогдохгүй л юм. Ямар балай. Одоо яах вэ? Гарц зам гарч байгаа юм байгаа. Харин тэгж байгаа. Арай л их холоодсэн. Тийм тийм байж үжиж болгоомжтой явахад яа чи. Харин тийм ээ. Юмдаа хямхтай явахгүй. Уг нь дуу сонсоод явж байсан байхгүй юу? Чихэвчээр. Аа? Дуу сонсоод явж байсан байхгүй юу? Тэгээд. Тий, тэгээд л дуу явуулсан. За. Тэгсэн чинь утас байхгүй болчихсон тий. Хотлоо яриад байгаа юм. Гэ тэр юу байхгүй юу? Bluetooth чихэвч нөгөө шинээр ирдэг. Тэгээд яаж идэв чи салчихаар одоо санагдахгүй нэ гэж юу юм. Гэ гүү тэр чинь нөгөө залгуургүй байхгүй юу? Шууд чихэндээ ягаа Bluetooth-ээр холбогдчихдог. Тэгээд. Тийм, тэгээд л дуу нь явж ирсэн гэнэт байхгүй болчихсон. Зүгээр алдчихсан юм аа. Аавд битээлэр заяа. Харин одоо тийм нэг мөр том л гайгүй ахад томруулал 12 Pro Max л байд. Томруулж яа тий. Яасан? Аятах юм уу аваад дээр явж чадахгүй байгаа биш. Үгүй томыг авна. За. За. Өөр юм. Өөр юмгүй дээ. Аа, ээж За. юм хэлье. За. За, тоглосон. Би үнэмшээгүй угаасаа. Яагаад? Ямар ч үнэмшилгүй яриад байгаа. Оо, тийм үү. Оо, яг ямар сонсогдож байна? А? Ямар сонсогдож байна? Ямар эхлээд тийм ч юм уу гэж бодсон. Тэгээд нэг шал худлаа яриад байгаа юм баригдаад байсан л та. За, намайг сайн мэдэх юм уу? Тий. За. За, тэгвэл хариад яриарай. Хариад яриа. За. Баригдсан шүү дээ. Гэхдээ би ээжд бол бичлэг хийж байгаа гэдэг бол хэлээгүй л дээ. Тэгээд энэ бичлэгийн маань дараа нь үзэх байх. Баригдсан байхгүй юу? Арай уурлахгүйсэн байхгүй юу? Өө тэгээ уурлаа гээд ч бас яах те утсаа хаяцгаавал тэгээд тэр л эзэл гэж ах шиг шүү дээ. Шинэ утас авъя гэсэн чи үгүй яах юм хэрэггүй гэнэ. За ямар ч гэсэн нэг иймэрхүү л байд юм бэ. Ээжээр пранк бол гайгүй юм байна. Аавар пранк юм бол аймар хаа. За тэгээд манайхаан лайк дараарай, subscribe дараарай. Дараагийнхаа дугаараар бүр гоё гоё бичлэг оруулна. Баярлалаа.